2022 оны 11-р сарын 30-ны өдөр өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын хурлын чуулганы 2022 оны 12-р сарын 23-ны өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцэх хэсгийг шийдвэрлэх явцад Улсын хурлын гишүүдээс хууль тогтоом санаачлах эрхийн хүрээ хязгаартай холбоотой зохицуулалт Монгол Улсын их хурлын тухай хууль зохицуулснаар үлдэх нь зүйтэй гэсэн санал гарсан бөгөөд үүнтэй холбогдуулан хууль санаачлагч хуулийн төслөө татаа авсан. Хуулийн төслөөс хууль тогтоомж санаачлах эрхийн хүрээ хязгаартай холбоотой зохицуултыг хасаж бусад зохицуултыг хэвээр үлдээн засгийн газраас дахин боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлсэн бөгөөд хуулийн төслийн үзэл баримтлал болон хуулийн төслийг хэлц хэсгийг шийдвэрлүүлэхээр улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанд танилцуулж байна. Хуулийн төсөл зарчмын шинжтэй дараах өөрчлөлтүүдийг тусгалаа. 1. Хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэлд засгийн газраас санаачлах хуулийн төслийг тусгахан төлөвлөдөг бөгөөд Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлын гишүүнээс санаачлах хууль тогтоомжийн төсөлд хамаардгүй тул уг үндсэн чиглэлийг засгийн газар өөрөө баталж улсын хурлд танилцуулахаар өөрчлөх нь зүйтэй гэж үзлээ. Өөрөөр хэлбэл Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлын гишүүн нь үндсэн хууль заасан бүрэн эрх хууль санаачлах эрхийн хүрээ хязгаартаа багтаан хэдийд ч хууль санаачлах эрхтэй гэж үзсэн болно. 2. Олон улсын туршлагаас судлан үзээд хуулийн төслийн танилцуулгыг товч болон дэлгэрэнгүй хийхээр тусгаж дэлгэрэнгүй танилцуулгад хуулийн төсөл болон дагаж гарах хуулийн төслийн зүйл хэсэг заалт тус бүрээр өөрчлөлт оруулах болсон үндслэл шаардлага хуулийн төсөлд хэрэгэлсэн нэр томьёо ухагтууны үүсэл хуулийн төслөөр зохицуулж байгаа харилцаа түүний зохицуултыг хэрхэн ойлгохтлах мэдээллийг оруулахар заалаа. Ингэснээр хууль санаачлагч ямар агуулгаар холбогдох зохицуултыг хуулийн төсөлд тусгасан талаар хууль хэрэглэх явцад ойлгомжгүй нөхцөл байдал үүсвэл танилцуулгад дурдсан тайлбарыг их сурвалж болгон ашиглаж болох зохицуултыг тусгаа. 3. Хуулийн төсөлтөд холбогдуулан хууль заасан агуулга ижил боловч өөр бичлэлтэй тухайн нэр томьёог дагаж өөрчлөх шаардлагатай тохиолдолд холбогдох бүх хуульд өөрчлөлт оруулах шаардлагатай болдгоо. Тухайлбал Улсын хурл 2022 оны 6-р сарын 17-ны өдөр батлсан зөвшөөрлийн тухайн хуулийн шинэчлэн найруулгатай холбогдуулан тусгай зөвшөөрөл гэсэн нэр томьёог зөвшөөрөл гэсэн агуулгаар өөрчлөхтэй холбоотой 70 хуульд өөрчлөлт оруулсан байдаг. Иймд хууль тогтвортой байх үүднээс хуулийн төсөлтөд холбогдуулан Бусад хууль заасан нэр томьёог ижил агуулгаар ойлгож хэрэгжүүлэх хэрэглэх тайлбарыг хуулийг дагаж мөрдөх журмын зохицуулт тусгаж болох зохицуултыг тусгава. 4. Одоогийн хууль тогтоомжоор улсын хурлаас баталсан хуулиудын албан бус орчуулгыг хийх талаар ямар нэгэн зохицуулт төсөлд байхгүй бөгөөд хууль зүйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулах хуулийн албан бус орчуулгын санг бүрдүүлж хувийг Эрхцүү мэдээллийн цахим хууцанд байршуулахар тусглаа. Түүнчлэн хууль санаачлагч худалдаа хөрөнгө оруулалтын чиглэлээр боловсруулсан хууль тогтоомжийн төсөл болон энэ хууль заасны дагуу судалсан судалгааны тайланд 60-аас доошгүй хоногийн хугацаанд эрхцүү мэдээллийн нэгдсэн системд байршуулж санал авахар тогтлоо. Ингэснээр Монгол Улс Америк нэгдсэн улсын хооронд байгуулж улсын хурлаас хоёрхан баталсан олон улсын худалдаа хөрөнгө оруулалтын асуудлаар ил тод байдлыг хангах тухай хэлцээрийн худалдаа хөрөнгө оруулалтын тухай хууль тогтоомжийг англи хэл дээр хэвлэн нийтлэгээр заасан зохицуултын хэрэгжлийг хангахын зэрэгцээ албан бус хуулийн албан бус орчуулгыг хийх нь бүхэлдээ судалгаа шинжилгээний болон эдийн засгийн ихэх ач холбогдолтой гэж үзэж байна. Хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хүчин төгөлдөр мөрддөг дагаж мөрдөхөөс өмнө улсын хурлаас баталсан хуулиудын англи хэлний албан бус орчуулгыг холбогдох байгууллагууд уг хуулийг дагаж мөрдөж эхэлснээс хойш 3 жилийн хугацаанд хариуцсан гүйцэтгүүлэхээр дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг боловсрууллаа. 5. Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд заасан улсын хурлаас батлах шаардлагатай хөгжлийн бодлогын баримт бичгийг хууль тогтоомжийн тухай хуульд заасан үнэлгээ судалгаа хийх шаардлагагүй тул холбогдох өөрчлөлтийг тусгаа. 6. Хууль тогтоомжийн хэрэгжилтийн үр дагаврт үнэлгээ хийх хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт шинжилгээ хийх аргачлалын давхардлыг арилгах хууль зүйн үндэсний хүрээлэнгийн эрхцүү үндсийг хуульчлах өөрчлөлтийг тусгав. Хуулийн төсөл бүхэлдээ хууль тогтоомжийн төсөл боловсруулахад иргэд хөрөнгө оруулагч нарын оролцоог хангах, санал авах, батлагдсан хууль тогтоомжийг сурчлах мэдээлэлээр тэднийг хангах чиглэлсэн гэж үзэж байна.
хуулийн төсөл ийн үзэл баримтлал болон хуулийн төслийн хэлц хэсгийг шийдвэрж өгнө.